За. Явцсан. Тэгээд очсон байна. Төстэй бол дааж байгаа шүү. За, эрхэм хүндэт наадамчид аа, эрхэм хүндэт үзэгчид ээ. Манлайбаатар тамдин сүрэнгээр угссан бараг үзэмчин түмний өлгийн нутаг Дорнод аймгийн Гурванзагал сумын цагаан хошуу багийн нутаг сүндэрлэх Баян эрхэд Баян хотог хайрхны тахилга баяр наадамд зориулсан хурдан шүдлэнгийн уралдаан гарааныхаа төхөөрөмжинд хүрэхэд үндсэндээ нэг эндээс нэг 2 км гарантай яваад, за, хурдан шүдлэнгийн уралдаан гарааныхаа ногоон төхөөрөмжнийхээ ард нэгэн зэрэг сайхан эгнэ. За, энэхүү баяр цэнгэл наадмыг Дорнод аймгийн Гурванзагал сумын цагаан хошуу багийн засаг дарга Батцоргийн Лхагвасүрэн, багийн иргэд нийтийн хурлын дарга Мөнхбаярын Ганбаяр, за, Ганбаярын Мөнхбаяр. Ганбаярын Мөнхбаяр, за, багийн иргэд нийтийн хурлын дарга Ганбаярын Мөнхбаяр тэргүүтэй багийн иргэд энэхүү баяр наадмыг одоо ёслол төгөлдөр сайхан зохион байгуулж байна. За, хурдан шүдлэнгийн уралдааныг багийн цагаан хошууд багийн иргэдийн хандив болон за мөн Гурванзагал сумын иргэдийн хандивын тусламжтайгаар энэ өдрийн баяр наадмын хурдан шандас шүдлэнгийн уралдааныг за байж шагнаж байгаа. За, энэ өдрийн хурдан шүдлэнгийн уралдаан газар газраас хурдан шандаст 25 шүдлэн бүртгэгдээд ийнхүү 10 км-ийн алсаас хүлгийн шандас сорихоор ийнхүү хөдөлсөн байна. За, эдэн дотор одоо аймаг бүсийн наадам, сумдын наадам, бага наадамд амжилт үзүүлсэн бүгдээрээ сайхан одоо амжилттай хурдан шүдлэнгүүд мордсон байна. За, тухайлах юм бол одоо энд дэлгэцнээ харагдаж байгаа зүүн талынхаа гуйны онгорхой дээр дан нар саран тамгатай Дорнод аймгийн Дашбулбар сумаас ирж уралдаж байгаа. За, Баян мөнхийн баяр магнагийн уяс ойлгон тааруулсан Цэрэнбатын Энх манлайгийн улаан хүрээ энд дэлгэцнээ харагдаж байна. Хар дуулгатай хүүхэдтэй байна. Түүний наад талд нь 0 81 номертой сайхан хүрэн үрээ байна. За, энэ одоо Дорнод аймгийн Гурванзагал сумын гэрээ Дамбадоржин Баттулгын хүрэн үрээ байна. За, энэ саяхан зохион байгуулагдсан бага наадамд хол түрүүлээд сумынхаа баяр наадамд айргын дөрөв турдлаад Дашбулбар сум үүсгэн байгуулагдсны түүхэн яруу алдарт 100 жилийн өмнө баяр наадамд 10 гурав турдлаад маршал Хорлоогийн Чойбалсаны мэндэлсний 130 жилийн өмнө баяр наадамд бас одоо 30 гаруйгаа турдалсан энэ өдрийн баяр наадамд мөн одоо хүлгийн шандас сорихоор мордсон байна. Улаан цээж бичин эмнээтэй цэнхэр дуулгатай хүүхэдтэй 749 номертой уртлаг сайхан бор үрээ мордсон байна да. Энэ одоо Дорнод аймгийн Чойбалсан сумын үеэн дээрээс мордсон энэ сая хурд өчигдөр хурдан соёлынгийн уралдаанд Хонгор соёлон айргийн тав турдлуулсан Сүхбаатар аймгийн Асгат сумын харьяат Ганбаатарын Эрдэнэсүх гэж залуугийн нэр дээр мордуулсан. Залуу хүний нэр дээр одоо гурван морь мордуулсан, гурвууланд нь одоо сайхан тархин тээгүүр уралдсан байгаа. Хонгор морь хонгор соёлон тав турдалсан дааг бас тархинд уралдаж байгаа. Тэр дааг дөрвөөр ч бараг уралдсан байхаа. Дөрвөөр орсон. За, энэ өдрийн баяр наадам шүдлэн үрээ дахиад сайхан борлог үрээ мордуулсан байна. Энэ одоо Чойбалсан сумын аймгийн алдарт туяач хэн билээ дээ, 2023 оны наадамд дааг үрээ түрүүлэгдсэн тэдний унаган тамгатай юм шиг байна. Дээшээ харсан бундан, доошоо харсан бундан тамгатай аймгийн алдарт туяач Чойбалсан сумын аймгийн алдарт туяач Эрдэнэсүх билүү дээ. Тэдний унаган тамгатай л үрээ багш, борлог үрээ багш шиг байна да. Туслах үеэж одоо Сүхбаатарын Асгат сумын нэрээ Ганбаатарын Эрдэнэсүхийн залуугийнхаа нэр дээр мордуулсан баг шиг байна. За, 26 номертой мөн одоо сайхан хээр үрээ мордсон байна. За, энэ сая хурдан соёлонгийн уралдаанд хонгор соёлонгоо айргийн хязаалангаа айргийн дөрөв турдлуулсан Гурванзагал сумын харьяат Пунцгийн түмэн дэмбэрлийн халтар үрээ мордсон байна. За, мөн 018 номертой мордсон Дорнод аймгийн Гурванзагал сумын уяан дээрээс мордсон үрээ байна. За, энэ үрээ одоо бүртгэл дээр бүртгэгдээгүй үрээ байх шиг байна. Хүрэн үрээ энэ Батмөнхийн төвшин бэлгийн хүрэн үрээ байх шиг байж магадгүй дайн. Сүүлд одоо номер зүүсэн байж магадгүй. За, энэ дэлгэцнээ харагдаж байгаа улаан цэнхэр цээж бичин нэмнээтэй сайхан том хүрэн үрээ мордсон байна. Бол цэнхэр одоо хөлийн боолтой 044 номертой мордсон Чойбалсан сумын харьяат Төмөрбаатарын гал хүүгийн хүрэн үрээ байна. Мөнхбатын чин хүслэн хүү унаж уралдуулж байгаа энэ өдрийн баяр наадам дээр мордсон байна. 03 номертой Гурванзагал сумын харьяат Дашдоржийн Баттулгын хүрэн үрээ мордсон байна. За, энэ одоо 03 номертой энэ Бат-Очирын Энх отхон хүү унаж хурлуулж байна. Мөн одоо 024 номер дээр Гурванзагал сумын харьяат Эрдэнэ чимгийн мөнх тулгын хээр үрээ мордсон байна. Ган тулгын Эрхэн баяр хүү унаж хурлуулж байна. Чойбалсан сумын харьяат Батхүүгийн. Гүндэгмаагийн хүрэн үрээ мордсон байна. Мөнхцөлийн алтан шагаа гэж хүү судлуулж байгаа 125 номертой. Чойбалсан сумын хараад Батхүүгийн Гүндэгмаа гэж энэ охин өчигдөр хурдан дааганы уралдаанд хүрэн даах Баян одууданд хүртэлж одоо Баян одуудны шагнал хүртсэн. Энэ өдрийн баяр наадам дээр шүдлэн үрээ мордуулсан байна. Гурван загал сумын харьяат Энхболдын сонгуул болдын хар үрээ мордсон байна. 26 сонгуул уячин хурдан хар хязаалан сая тархинд уралдаж байгаад 8 уралдсан байгаа. Энэ өдрийн баяр наадам дээр дахиад хар үрээ мордуулсан байна. Мордуулсан байна. За мөн одоо Сонгуул баатрын хүү Батзүхийн халтар үрээ мордсон байна. 285 номертой гурван загал сумын харьяат Ганцүхийн лавсрэнгийн хээр үрээ мордсон байна. За бүрнэ гэж одоо хүү хүн хурлуулж байгаа байна. За инх тайвны Төвшин баярын хул алаг үрээ мордсон байна. Энэ хул алаг үрээ ч бас л одоо аштайхан мордсон байх шиг байсан да. 29 номертой 05 номертой 66 номер 749 номертой Эрдэнэсүхийн буурал үрээ. За 26 номертой Пунцгийн түмэн дэмбэрлийн хүрэн үрээ хар үрээ. Гурван загал сумын харьяат Батмөнхийн Төвшин бэлгийн хүрэн үрээ мордсон байна. Батхүүгийн Ган Эрдэн гэж хүү хурлуулж байгаа. 049 номертой Ганцүхийн мөнх заяагийн бор үрээ гэж бас одоо энэ өдрийн баяр наадамд манай уяачдын таамагт дээгүүр уралдах үрээнүүдийн тоонд згүй эсээр орж байгаа. 097 номертой Ган хуйгийн Соёл Баатарын хонгор үрээ мордсон байна. Ган хуйгийн Соёл Баатар уяаж өчигдөр хурдан даагны уралдаанд халтар дааг мэлийн дээгүүр уралдсанд 10 дотор уралдсан байгаа. 012 номер дээр гурван загал сумын харьяат өгөөмөрийн өнөр чулууны загал тухай өрөө мордсон байна. Өгөөмөрийн өнөр чулуун уяач одоо өөрөө хүүгээ тавьж өгч явах шиг байна. Ариун мөрөн хүү нь уралдсан байна. Монсон байна. За мөн 092 номертой сумын алдарт уяа Чойбалсан сумын алдарт уяач Надимдын Эрдэнэ хоёрын хүрэн үрээ мордсон байна. Сүхбат гэж унч хурлуулж байгаа. Гурван загал сумын харьяат Энхбаатарын даваагийн халтар үрээ мордсон байна. За 041 номертой сумын алдарт уяач Нанзалдоржийн хүрэн Нанзалдорж уяаж өчигдөр хурдан соёлынгийн уралдаанд хүрэн халдсан соёолон айргийн дөрөв турдлуулсан байгаа. За сая одоо хязаалан мордуулсан дахиад одоо шүдлэн мордуулж байгаа шүү байна. Энэ өдрийн баяр наадамд дөрвөн насны гурван морь мордуулж байна. Өчигдөр дааг бас мордуулсан шиг санаадах. Дөрвөн насны дөрвөн морь мордуулж байна. За ингээд нарын зэрэг хурдан шандаст шүдлэнгийн уралдаанд газар газараас хурдан шандаст 25 шүдлэн бүртгэлээд энхүү хөдөлсөн байна. Манай тавиач нар одоо дийлэнх нь тавиач нартай байна. За ер нь газар газрын наадамд л ер нь тавиач нар олон явдаг. За энэ өдрийн баяр наадам бас л одоо олон тавиач нар явж байна. За Баян эрхэд Баян хотог овооны хайрхны тахилга баяр наадам жил бүр одоо олон сайхан хурдан хурц хүлэг мордууд Эрдэмтэн төгс уяачид газар газараас одоо Дорнод таймгийн Сэргэлэн сумаас Дорнод таймгийн Чойбалсан гурван загал Дашбалбар Сэргэлэн Цагаан овоо сумын зэрэг одоо Дорнод таймгийн 8 9 сумдаас одоо жил бүр сайхан наадаг. Энэ жилийн хувьд одоо яг одоо 21 22-нд за байгаль цаг уур бас одоо дохио дангарагтай бороо хороо элбэгтэй байсан учраас одоо манай уяачид маань бас энэ өдрийн баяр наадамд цөөнх ирсэн байгаа нь харагдаж ажиглагдаж байна. Чойбалсан сум, гурван загал сум, за Балбар Цагаан овоо сумдаас энэ өдрийн баяр наадамд хүлгийн шандас сорхоор мордсон байна. За энэ өдрийн баяр наадмын ерөнхий зохион байгуулагч Дорнод таймгийн гурван загал сумын цагаан хошуу багийн засаг дарга Батцэргийн Лхагвасүрэн иргэд нийтийн хурлын дарга Ганбаярын Мөнхбаяр тэргүүтэй ажлын алба ёслол төгөлдөр сайхан зохион байгуулж байгаа. Шугам дамжуулалтын ерөнхий ивээн тэтгэгчээр Дорнод таймгийн гурван загал сумын харьяа Түмэн жаргал олноо жаалаа хэмээн алдарсан эрхэм хүмүүн энэ өдрийн баяр наадмын шууд дамжуулалтыг ивээн тэтгэж байлшигнаж байгаа. За гээд нарын зэрэг одоо хурдан соёолон хязаалан шүдлэн дааг гээд баг 3 нас соёолон 4 насны морьдын уралдаан хүчит үхийн барилдаан сор харваа хүүхдийн барилдаан гээд одоо хоёр өдрийн зуны сүүл сарын наран дор эрхэм хүндэт эрдэмтэн төгс уяачид хурдан хурц хүлэг морьд гурван загал сумын ард иргэдийг хуранчуулсан ийм сайхан наадам болж өндөрлөж хурдан шандас шүдлэнгийн уралдаан отгон уралдаан ийнхүү гарааныхаа төхөөрөмжөн дээр хүрэхэд бэлэн болсон байна. Эндээс нэг километр гарантай яваад л ер нь хурдан шүдлэнгүүд гарааныхаа төхөөрөмжөн дээр эгнэ. За эдэн дотор одоо бүгдээрээ сайхан амжилттай ийм морьдууд гарсан байгаа. За Баян эрхтийн айраг гэж одоо Баян эрхтийн айргаас одоо олон цуутай эрдэмтэн төгс уяачид за мөн одоо Монгол улсын аварга малчид төрөн гарсан байдаг. Тухайлах юм бол одоо урагшлаад одоо энэ Баян эрхтийн айргаас урагшлаад Баян эрхтийн говь,. Гээд одоо сайхан одоо говьрхуу булаг одоо Баян эрхтийн айр гээд одоо Баян эрхтийнхээ айргийг одоо баруун хойгон талд нь хашсан байлаа. За ингээ одоо Бүгд Найрамдах Монгол Ард улсын хошин аварга малчин, за Батзүхийн Пагам гэж одоо энэхүү сайхан нутгаас төрөн гарсан байдаг. Мөн одоо Монгол улсын аварга малчин Хуягийн Доржпүрэв, Монголын залуучуудын эвлийн төв хорооны тэргүүний алтан медальт малчин Гомбосүрэнгийн Цагаан, Монгол улсын аварга малчин Сүхбаягийн Баточир, Монгол улсын гавьяа жүжигчин Намсрайн Дугар нарын зэрэг энэхүү цагаан хошууд багаас олон арван эрдэмтэн төгс уяачид, хурдан хурцөлгүүд, гавьяа жүжигчин аварга малчид төрөн гарсан байдаг. Аймаг сумын аварга малчин бас одоо олон төрөн гарсан байдаг. Ийм сайхан үр өгөөжөө өгсөн ийм сайхан хайрхны өвөр бэлээс олон цуутай малчид одоо төрөн гарсан байдаг нь одоо байдаг юм аа. За ингээд одоо саяхан одоо Дорнод аймгийн Гурван загал сум Манлайбаатар дамдин сүрэнгээр угуулсан ерөнхий боловсролын сургууль үүсэн байгуулагдсаны түүхэн яраа алдарт 90 жилийн ойн баяр наадмаа өргөн дэлгэр сайхан тэмдэглэн өнгөрүүлж олон арван зууны зуун суралцаж төгссөн төгсөгчид нь одоо сайхан 2 өдрийн турш сайхан наадсан байгаа, өргөн дэлгэр уулзал наадсан байгаа. За мөн гурван загалчуу саяхан баргачин наадмаа зохион байгуулсан гээд одоо гурван загал сумчууд энэ өдөр энэ зун одоо их одоо сайхан өргөн дэлгэр наадмуудыг өргөн тэмдэглэсэн байгаа. За үүний нэг нь одоо Баян эрхэд Баян хутаг овооны дахлага баяр наадам ийнхүү зуны сүүл жил бүр уламжлал болгон зуны сүүл саруудад зохион байгуулагддаг. Энэ өдрийн баяр наадам бас л одоо зуны сүүл 28 29-ний бэлэгтэн сайн өдрүүдэд зохион байгуулагдаж байна. Яваад орооч, яваад ороо. Дөрүүл ороод гордонд ороо. Дөрүүлээд байраа. Дөрүүлээд ороо. Яг бүгд орно. За ой. Дөрүүл ороогүй гарсан шүү. Дөрүүл ороогүй мод гарсан шүү. За. За, удлаа. Наадмын хурдан шандас шүдлэнгийн уралдаан гарааныхаа төхөөрөмжийн дээрээс дөнгөж эргэж байгаа бичиг. За төхөөрөмжиндээ арай хүрэлгүй өнгөрлөө. За энэ 066 номертой 186 км-ийн алсаас за Дашбалбар сумаас усны урт газрын холыг одоо туулж ирээд ингээд ийнхүү за хамгийн араас тавьчлаа да энэ 66 номертой бор морьч. За энэ бор морьч одоо бор хүрээж одоо их сайхан эрт тархинд очих байхаа. За ингээд манад машины жолоо сайхан тархинд очоод ер нь арынхаа өрөөнд одоо ингээд явж байгаараа. За хамгийн ард нь 044 номертой болсон Чойбалсан сумын Төмөр хотын галхүүгийн за тэгээ явж байгаараа. Төмөр хотын галхүүгийн хүрэнгүрээ энэ дэлгэцнээ хамгийн наад талд харагдаж байна. Түүний наад талд нь 125 номертой мордсон Чойбалсан сумын харьяат Батхүүгийн гүндэг магийн хүрэнгүрээ энэ дэлгэцнээ харагдаад өнгөрлөө. За ингээд 097. 7 номертой марцан сайхан хонгор үрээ Гурванзаган сумын харьяа Ганхүүгийн Соёлбаатарын хонгор үрээ энэ одоо хурдан соёлын шүдлэнгийн уралдааны дундхан талд харагдаж байгаа. За яваарай. 749 номертой Дорнод аймгийн Чойбалсан сумын харьяат Ганбаатарын Эрдэнэсүхийн буурал үрээ энэ өдрийн баяр наадмын хурдан шандас шүдлэнгийн уралдааны 16 за яваарай. Тэгээ байж байгаарай. 16 7 дээр гарч ирсэн бол за 081 номертой марцан Гурванзаган сумын харьяат Дамбадоржийн одоо Баттулгын өрөн үрээ гарч ирсэн байна. Энэ одоо дэлгэснээ за номерын дэрвэтэй урагшиж яваа байна. За тэгээд тархиныхаа өдөн үрээтэй сайхан эгэнч нэ. 295 номертой морь бүртгэл дээр байхгүй. Сая 295 номер дээр ч одоо Энгүүний бор үрээ гэж бүртгүүлсэн байсан хонгор үрээ бүртгэлгүй байгаа. За хамгийн наад талаар 010 номертой марцан бор үрээ бас одоо бүртгэгдээгүй. Ингээд манай уяачид маань өөрсдийнхөө бүтэн жилийн хөдөлмөрийг үнэлүүлж байгаа наадам учраас ингээд уяач нар маань өөрсдөө одоо ингээд ухамсараараа морио бүртгүүлээд номероо зүүчих хэрэгтэй байгаа юм. За хурдан шүдлэнгийн уралдааны тархи энэ хэдэн номерныхаа өнгөн дээр Дорнод аймгийн Гурванзагал сумын харьяа сонгуул Эгвалдын сонгуулуудын халдар үрээ за гарч ирсэн байна. За энэ одоо дунд талаар нэмтгэн шургаа сайхан буурал үрээ аргийн дөрөв дээр гарч ирлээ. Дорнод аймгийн Чойбалсан сумын харьяат Эрдэнэсүхийн буурлаар энэ өдрийн баяр наадмын хурдан шандас шүдлэнгийн уралдааны айргийн дөрөв дээр гарч ирсэн бол айргийн тав дээр 058 номертой ногоон цэвжлийн номертой халтар үрээ орж ирлээ. За энэ одоо Гурванзагал сумын харьяат Энхбаатарын даваагийн халтар үрээ Аранзал одоо хурдан шүдлэнгийн уралдааны агсуурхан одоо явж байгаа айргийн тав дээр одоо нэвтгэн шургаад гарч ирлээ та. 6 дээр одоо бүртгэлгүй бор үрээ. За ингээд одоо тархиныхаа гурван үрээтэй очиод эгэнчээ. За хурдан шандас шүдлэнгийн уралдааны тархины дөрвөн үрээн дээр гурван үрээн дээр одоо Эрдэнэсүхийн буурлаар ер нь буур дүрээ ер нь очиж залгах юм байна да. За энэ одоо аралтай сайхан уртлаг дуухан буур дүрээч энэ өдрийн наадамд тун одоо дээгүүр уралдах юм байна да. За энэ дүүрэнийхээ хамгийн өнгөн дээр наад тал дээр 049 номертой марцан Дорнод аймгийн Гурванзагал сумын Чойбалсан сумын яриад Ганцүхийн мөгзөөгийн бор үрээ Уяачдын таамагтайсан морь тэгэнгүүч тэргүүнүүд тархин дээр гарч ирсэн байна. За ингээд сайхан тархин дээр гарч ирсэн, айргийн дөрөв дээр гарч ирсэн. За айргийн 3 дээр одоо Дорнод аймгийн Гурванзагал сумын харьяа Түмэн Дэмбэрлийн одоо хээр үрээ гарч ирсэн байна. Түмэн Дэмбэрэл яаж хурдан соёо хязаалангийн уралдаан дээр хонгор үрээгээ айргийн дөрөв турлуулсан. Дахиад одоо халдар үрээ айргийн 3 дээр гарч ирлээ. За энийг одоо сумын итгэлтгүй онц хүртэл жаан 3 дээр гарч ирсэн байна. За урагшлаарай. За энэ өдрийн баяр наадмын хурдан шандас шүлэнгийн уралдааны өнгөн дээр 285 номертой зулж задалж гарч ирсэн Гурванзагал сумын харьяа Сонгуул-Баатарын Бацүхийн галдар үрээ аман хүзүүн дээр гарч ирсэн байна. За Сонгуул-Баатарын уяач одоо энэ өдрийн баяр наадам дээр соёлон аман үзүүлээд хязаалан зургаалаад за шүдлэн үрээ дахиад одоо халдар үрээ аман хүзүүн дээр гарч ирсэн байна. Өнгөн дээрээ Чойбалсан сумын харьяа Эрдэнэсүхийн буурлаараа айргийн аман хүзүүн дээр нь сумын алдарт яаж Энх-Болдын Сонгуул-Баатарын уяа соёлгын тааруулсан Сонгуул-Баатарын Бадсүхийн галтар үрээ аман хүзүүн дээр гарч ирсэн. За ингээ сайхан нөрүүхэн арагшаа суунаа. Манай жолооч ингээ сайхан тогтоод арагшаа суугаад байгаарай. За арын хэдэн үрээнийхээ өнгөн дээр за тархины хоёр үрээ ер нь өнөөдрийн наадам тун хол салж байгаа юм байна да. Арын хэдэн үрээ дөрвөн үрээ ер нь арын үрээн дээр залгаад гараад ирсэн байна. Хурдан шандас шүдлэнгийн уралдаан 10 км арай хүрээгүй 9 км 500 багцааны за яваарай. Эргэсэндээ. За 0 10 номертой бор үрээ бүртгэл дээр байхгүй бүртгэгдээгүй бор үрээ за 6 дээр. За энэ дүүрэнийхээ өнгөн дээр 58 номертой марцан Гурванзагал сумын харьяат Энхбаатарын даваагийн халтар үрээ түүний цаад талд нь Гурванзагал сумын харьяат за Түмэн Дэмбэрлийн халтар үрээ хамгийн цаад талд нь Чойбалсан сумын харьяат Ганцүхийн мөнгө бор үрээ гэсэн дөрвөн үрээ хоорондоо холбоотойгоо за үндсэндээ нэг 45 шүргэлцээд байгаа мөчийг харуулж байна. За өнөөдрийн наадам ч одоо үнэхээрийн гал гарсан ганган шухуу уралдаан болж байна да. За арагшаа суунаа. Арагшаа суу шүү ер нь хаа. Ингээд одоо дөрвөн үрээ ер нь ингээд сайхан нөрүүхөө урагшилж байна энэ. Машинууд одоо ингэж орж ирж болдгоо болохгүй юм байгаа юм да. Тэгээд одоо манай зохион байгуулагчид бол бүгдээрээ сайхан хэлээд явсан байгаа юм. За яваарай. За энэ 295 номер дээр ч одоо бүртгэлгүй хонгор үрээ явж байгаа. Түүний ард талд нь 0 20 хэдэн номер бай. 0 28 20 номертой халтар үрээ гарч ирсэн, хүрэн үрээ гарч ирсэн байна. За гурван загалсан сумын яриад Батнасангийн намын хүрэн үрээ за газар туншлаад гарч ирээд тархины дөрвөн үрээн дээр очиж залгах нэ. За арагшаа суугаарай. За хүрэн үрээ ч ер нь ширүүхэн хөлтэй урагшлаа да. За түүний ард талд нь за хурдан хүрэн халзан соёлонгоо айргийн дөрөв турлуулсан гурван загал сумын алдар туяач Дойж Нанжмын нанзал Нанзалоржийн сумын алдар туяач Нанзалоржийн хүрэн үрээ гарч ирлээ. За. За, хүрүүрээ өнөөдрийн наадамд нэг одоо газар дундчлаа нэг 10 11 дээр гарч байгаа харагдаж байна. Түүний цаад талд нь сайхан халтар үрээ гарч ирсэн байна даа. 26 номертой Гурванзагал сумын харьяат Энхболдын Сонгуулболдын халтар үрээ гарч ирсэн байна. За, Сонгуул Баатрын халтар үрээ нь одоо аман хүзүүн дээр байгаа дүүгийнх Сонгуул Болдынх нь одоо халтар үрээ мөн одоо тархины 10 хүрээний 8 хүрээний ард дээр 9 10 дээр гарч ирсэн ба нэг арагшаа суунаа. Барай арай болоогүй ингээд сайхан арагшаа суугаад байгаараа. За, 2 4 6 8 10 гээд 10 үрээ ер нь 2 2-ороо сайхан холбоотойгоо байна. Уруу газар одоо 45 50 та ер нь шүргэлцээд биш өнөөдрийн хурдан шүдэнгийн уралдаан ер нь тун хурдан байгаа байна даа. За, намар сүүл одоо отгон уралдаан гэхэд гурван загалчууд чойбалсанчууд аргагүй сайхан дэлгэр сайхан наадаж байна. За, ингээд энэ хоёр үрээ тэгээ урагшланаа. За, 0 18 10 номертой хүрээ алдсан үрээ энэ өдрийн баяр наадам дээр гарч ирсэн байна. За, энэ одоо Дорнод аймгийн Матас сумын харьяа сумын алдарт туяач Үржин хандын, за, Үржин ханд биш ээ гурван загалсан маань Батмөнхийн төвшин бэлгийн хүрэн үрээ бараг мөн баха энэ одоо бүртгэл дээр сүйд номероо бүртгүүлсэн. Түүний наад талд нь 044 номертой амарсан Чойбалсан сумын харьяат Төмөр Баатрын галгуугийн хүрэн үрээ тархины дөрвөн хүрээн дээр дахиад ер нь залгаж магадгүй юм байна даа. За, хоёр хүрээний хувьд одоо үнэхээр одоо ширүүхэн байна. За, хүрэн алдсан үрээг цаагуур хөдлөгсөнд Батмөнхийн төвшин бэлгийн хүрэн үрээг, за, хоёр үрээг холбож аваад ер нь хөдлөгсөнд, за, энэ одоо Түмэн Дэмбэрлийн халтар үрээ 49 номертой амарсан Гансүхийн Мөнхзаягийн хоёр үрээ ер нь гарч уралдаа жоохон хөлөрн саарсан байна. За, өнөөдрийн хурдан шүдлэнгийн уралдаан ч ер нь үнэхээр гал гарсан ганган шүүхэн уралдаан болж байна. Арын морьдод ер нь тун ширүүхэн хөлтэй л ер нь одоо зөрөөд өнгөрч байна даа. Энэ 44 номертой унаа чинь одоо наашаа хараад ер нь байх шиг байна. Төмөр Баатрын гал хүүгийн хүрэн үрээ ер нь араас ер нь сайхан зөрөөд өнгөрч байна даа. Сайхан өдөрсөн зүүн талынхаа гуны онгорхой дээр босоо давхар саран тамгатай хүрэн үрээ ч өнөөдрийн наадмын нарыг үнэхээр ганган шуухан гаргаж байгаа үрээ байна даа. Түүний ард талд нь сумын алдар туяаш Нанзал төрчийн хүрэн үрээ, түүний цаад талд нь 0 26 номертой амарсан. За, Дорнод аймгийн гурван загалмай сумын харьяат. За, 26 номер ч одоо гурван загалмай сум Энхболдын сонгуулболдын хар үрээ байна. За, энэ өдрийн баяр наадам Манлай вангийн хошууны одоо ард түмэн аргагүй нэг энэ өдрийн баяр наадам дээр дэлгэр ногоон дэнж дээр ногоон хивс дэвссэн юм шиг тал нутагт аргагүй нэг, за, үнэхээр таваараа сайхан наадаж байна. За, 044 номертой араас одоо хөөж уралдаж байгаа Чойбалсан сумын харьяат Төмөр Баатрын галхүүгийн хүрэн үрээ 6 дараа орж ирлээ. За, урагшлаарай. За, ингээд хурдан шанд шүдлэнгийн уралдаан гарааныхаа төхөөрөмжин дээрээс иргэд үндсэндээ 5 6 км явлаа. За, айргийн тав тархийн дээр гарсан цагаас гэл тайхан тархинд оролцсон гурван загалмай сумын харьяат Батнасангийн дашнамын хүрэн үрээ айргийн тав дээр араас орж ирсэндээ морь дөнгөж ирэнгүүт нэлээн дор эргэсэн. Морь одоо дороос эргэсэн учраас энэ хүрэн үрээ эрт эргэсэн бол одоо сайхан тархинд оролцох байсан байна даа. За, гэсэн хэдий ч одоо дутуугаан дүүргэж дундууран гүйцээж айргийн тав дээр гарч ирлээ. За, яваарай. За, тав дээр Батнасангийн одоо хүрэн үрээ. За, Дашнамын Батнасангийн хүрэн үрээ тав дээр хоёр хүрээн дээр залгаж магадгүй юм байна. За, доктор айргийн дөрөв дээр 058 номертой марцсан Дорнод аймгийн гурван загалмай сумын харьяат Энхбаатарын даваагийн галт дүрээрээ Цэнгүүн хүү унжирлуулж байгаа Зайдан хүүхэд унсан аргагүй нэг өнөөдрийн наадам зартай хурдан гэдгээ баталж айргийн дөрөв дээр гарч ирлээ. Айргийн гурав дээр бор үрээ бүртгэлгүй байгаа. За, яваарай. За, ингээд одоо энэ бор үрээг би одоо бүртгүүлээрэй гэж хэлээд байсан үе чинь одоо бүртгэлгүй гаргасан байна. За, ингээд одоо яах вэ? Бүр гурав дээр одоо бор үрээ гарч ирсэн байна. За, ингээд аман хүзүүн дээр 285 номертой гарсан цагаасаа гэл сайхан тархинд дурдсан гурван загал сумын алдар туяач Энхболдын Сонгуул Баатрын уян сойлгон тааруулсан Сонгуул Баатрын Батсүхийн халтар үрээ даваагийн, за, Эрдэнэ далай хүү унжирлуулж байгаа энэ өдрийн баяр наадам дээр аман хүзүүн дээр гарч ирсэн хавиараа байна. За, цаашаа ер нь жоохон хадуурах гээд байх шиг байна. Цаад талд нь олон машин дагаж байгаа учраас одоо хадууруулахгүй байхаа. За, ингээд тархиныхаа үрээтэй очиод эгэн чи яа. За, энэхүү Дорнод аймгийн гурван загалмай сумын цагаан хошуу багийн нутаг сүндэрлэх Баян эрхэд Баян хотог хайрхны тахилга баяр наадам зориулсан хурдан шүдлэнгийн уралдааныг, за, дээшээ тэнгэр хол доошоо газар хатуу тэрхэн дунд одоо тэнийд тавьж байгаа буурал үрээг зураглаачийн дурэнд одоо хэдхэн мөчийн дараа харуулнаа. За, буурал үрээ ч одоо өнөөдрийн наадамд одоо тун дүүрэггүйхэн байна. Сүхбаатар аймгийн Асгат сумын харьяат, за, Ганбаатарын одоо Эрдэнэ сүхийн одоо буурал үрээ байна. За, энэ буурал үрээ ч өнөөдрийн наадамд одоо. Морь дөнгөж ирэнгүүт дундхан тал харагдаж байсан, одоо 2 км явбал сайхан тархинд гараад ирж байна. Ер нь одоо сайхан уужирчихсан байна. Унаа чинь хоёр жолоогийн тэнцвэлээ сайхан даржчихсан байна. Хоёр чихэн одоо мөнхийн мөнхөд урагшаа хатгаатай байна. Аргагүй ганган шуухан үрээ байна даа. Энэ одоо хэмжээндээ арай л орохооргүй үрээ байна. За, ер нь бол одоо сайхан үрээ байна. Өнөөдрийн наадамд ер нь одоо тун аштайхан орцсон байна. Хамраас нь одоо цагаан цагаан юм гарчихсан байх шиг байна. Байх шиг байна. За, ханиадтай байгаа юм болов даа. За, ингээд одоо арагшаа суунаа. Буурал өрөө өнөөдрийн наадмыг аргагүй нэг одоо ганган шуухан гарч ирээд хөдлөлөө. За, арынхаа мордоос үндсэндээ лавтай энэ 2 300 м гаруй хэрээтэй одоо салсан байгаа мөчийг одоо зураглаачийн дурэнд харуулж байна. За, бараг одоо манай жолоо сайхан тогтод зогсож байгаа л бараг харуулхад бараг болчихсон байна. За, яваарай. За, цагаан хөшөө багийн нутаг сүндэрлэх Баян иргэд Баян хотог Овны дахлага баяр наадам зориулсан хурдан шүдлэнгийн уралдааны аман хүзүүн дээр Гурванзагал сумын алдарт бияач <clears throat> Сонгуул баатрын хүү Бацүхийн халтар үрээ аман хүзүүн дээр байна. Нэг арагшаа суугаарай. За, аман хүзүүн дээр Сонгуул баатрын уян соёлгонд тааруулсан Бацүхийн халтар үрээ аман хүзүүн дээр хэвээрээ байна. <clears throat> За, Сонгуул баатрын Бацүхүйяч энэ өдрийн баяр наадам дээр хязаалан зургаалаад соёлон аман хүзүүнд хурлуулсан байгаа. За, 3 4 3 дээр 0 10 номертой хамарсан бор үрээ 3 дээр. За, 4 дээр 0 58 номертой хамарсан 3 загас Экваторын даваагийн халтар үрээ. За, 5 дээр одоо хүрэн үрээ хэвээрээ байна. 5 дээр одоо хүрэн үрээ хэвээрээ байна. За, энэ хүрэн үрээ чинь одоо гарсан цэгээсээ гэл сайхан тархинд дурлцсан. За, 3 загас сумын хараад Батнасангийн Дашнамын хүрэн үрээ 5 дээр хэвээрээ байна. Энэ 5 өрөөн дээр арын өрөөнүүд одоо арай л залгахад ер нь тун хэцүү байна даа. За, 6 дээр энэ 044 номертой мордсон Чойбалсан сумын хараад Төмөр Баатарын Галхүүгийн хүрэн үрээ 6 дээр энэ хэдэн үрээнийхээ ард тал дээр бас одоо 100 метр зайтай байгаа шиг байна. Арай л одоо залгаж амжихгүй юм байна. Галхүүгийн хүрэн үрээ ер нь тун одоо дороос эргэсэндээ. Тийм учраас одоо арай л одоо таван үрээн дээр залгахад ер нь тун хэцүү байна даа. Энэ одоо ингэж машинаас гарч иж болохгүй байгаа юм даа энэ одоо. За, тавын хүрэн үрээг ер нь цаанаас нь одоо манай морь дагаач нар маань одоо ер нь л хөдөлгөөд байна даа. Дөрвийн хүрээнд гурван хүрээн дээр залгаж магадгүй юм байна. За, Батнасангийн Дашнамын хүрэн үрээ айргийн 5 дээр, айргийн 4 дээр Экваторын даваагийн халтар үрээ. Замаас энэ халтар үрээ чинь одоо айргийн 4 дээр гарсан цагаас л сайхан тархинд дурлцсан хэвээрээ байна. За, ингээд тархиныхаа 3-ын хүрээн дээр нэг очъё. За, айргийн 3 дээр 0 10 номертой марцсан 3 бор үрээ ер нь 3 дээр байна. 3 загалын энийх байна. Гурван загал сумын гэрэд Эрдэнэ билгийн бор үрээ байна. Эрдэнэ билэг үеэж за бүрдгүүлээгүй байна. За, манай жолооч одоо замын дундаас хэллээ. Гурван загал сумын хараад Эрдэнэ билгийн бор үрээ гарсан цагаас гэл сайхан тархинд дурлж байна. Айргийн 3 дээр за 4 5-ын үрээ ер нь араас нь залгаж ер нь тун магадгүй юм байна даа. За, ингээд аман хүзүү түрүү аман хүзүүнийхээ үрээн дээр очъё. За, энэ өдрийн баяр наадмын хурдан шандан шүдлэнгийн уралдааныг Дорнод аймгийн гурван загал сумын иргэд за мөн цагаан хошуу багийн иргэдийн тус хандивын тусламжтайгаар энэхүү баяр наадмын хурдан шандан шүдлэнгийн уралдааныг за байлж шогнож байгаа гэд наадамчин олондоо дуулгахад таатай байна. За, мөн ерөнхий ивээн шууд дамжуулалтыг ерөнхий ивээн тэтгэгчээр гурван загал сумын харьяат за Түмэн жаргал ивээн тэтгэж байгаа. За, ерөнхий зохион байгуулагч гурван загал сумын цагаан хошуу багийн харьяат за яваараа ер нь. За, Сонгуул баатрын Бацүхийн халтар үрээ аман хүзүүн дээр байна. За, ер нь гიშгэж очоод ер нь буурал үрээч ер нь аргагүй тарлаж байгаа үрээ байна даа. За, гурван загал сумын цагаан хошуу багийн нутаг сүндэрлэх Баян эрхэд уулын Баян эрхэд Баян хотог овооны тахилга баяр наадам зориулсан хурдан шүдлэнгийн уралдааны өнгөний үрээ үндсэндээ нэг за арынхаа мордноос үндсэндээ 500 м ирээд үзүүр дээр 50-тай шүргэлзээд арлаж орж байгаа мөчийг харуулж байна. За, буурал үрээч өнөөдрийн наадам тун одоо ганган шуухан гарсан байгаа. За, Сүхбаатар аймгийн Асгал сумын яриад Ганбаатарын Эрдэнэ сүхийн буурал үрээ энэ өдрийн баяр наадмын хурдан шанд шүдлэнгийн уралдаан дээр үүрсээр түрүүлэн ирж түмний ихэн алтан жолоо өргүүлж байгаа мөчийг харуулж байна. За, тэгээ зогс зогс. Тэргүй яваад хэрэггүй тэгээ зогсчих. За. Аман хүзүүн дээр сумын алдарт туяач Энх болтын Сонгуул баатрын хүү Бацүхийн халтар үрээ. Аман хүзүүн дээр за тархины үрээ бол одоо ийм хол салсан байгаа мөчийг харуулж байна. Жоо ийшээ явмаар наач морь зам руу арай л ойрхон. За, Сонгуул баатрын Бацүхийн халтар үрээ. Аман хүзүүнд хурлалаа.. Айргийн 3-т Эрдэнэ билгийн 3 загал сумын хараад Эрдэнэ билгийн бор үрээ. Айргийн 4-т Даваагийн халтар үрээ. Айргийн 5-т Дашнамын хүрэн үрээ. Нэлээн доохон талаас үүсэн энэ хүрүүр бас л одоо сайхан тартай үрээ байна. Энэ өдрийн баяр наадам дээр ганц хоёр давхар уягаар л одоо хүрэлцэж байгаа хаа. За 6 дээр 044 номертой Галхуугийн хүрэн үрээ, 7 дээр 26 номертой Сонгуул болдын халтар үрээ, 8 дээр Төвшин билгийн хүрэн үрээ, 9 дээр Нанзал төрчийн хүрэн үрээ, 10 дээр 49 номертой Ганцүхийн Мөнхзээгийн бор үрээ, 11, за 12 дээр 26 номертой Түмэн Дэмбэрлийн хээр үрээ, 81 номертой Дамбадоржийн Баттулгын хүрэн үрээ. За энэхүү Дорнод аймгийн гурван загал сумын цагаан хошуу багийн нутаг сөндөрлөх Баян эрхэд Баян хутаг овооны тахилга баяр наадамд зориулсан соёолон хязаалан шүдлэн таагны уралдааныг за сайхан зохион байгуулж, за энэ өдрийн баяр наадам ийнхүү шүдлэнгийн уралдаанаар өндөрлөж байна.